Сайн залуусаа. Бидний удаагийн нэвтрүүлгээр кино бүтээгдэж явах явцад тохиолдсон ГИННЕСИЙН АМЖИЛТУУДЫЙГ ҮРГЭХЭР БЭЛГЭЛЭ. Бидний удаагийн нэвтрүүлгээр бүгдээрээ хамтран бэлтгэж байгааг хэлэхэд таатай байна. Бидний энэ удаагийн дугаарыг бэлтгэхэд тусалцаа үзүүлсэн бүгдээрээ баярлалаа. Та бүхэн бидэнтэй хамт байгаарай. Дэлхийн хамгийн амгийнхыг шалгаруулдаг ГИННЕСИЙН өмнө бүр үнэхээр санаа дургүй сонирхолтой амжилтууд багтдаг үлээ. Жишээлбэл 5 мм хүрхгүй хэмжээтэй спиннерээс хавуулаад аварга том скейтборд гээд бүр ямар хачин зөвлөгөө гэмээр нүдэнд итгэмээргүй бүтээлүүд хүртэл тэнд байдаг. Тэгвэл эдгээрх зүйлсээс өөрч гэлээ. Бараг эдгээрээс ялхаа байхгүй хачин сонирхолтой зүйлсийг киноорн бүтээчд санаачлан бүтээж ГИННЕСИЙН номонд бүртгүүлж байжээ. Тэгэхээр бүгдээрээ эдгээр хачин сонирхолтой зүйлсийг хийн ГИННЕСИЙН амжилттай тогтоосон кинонгийн талаар хамтдаа мэдж авцгаая. Бидний танилцуулж буй хамгийн ихний ГИННЕСИЙН амжилт бол хараалын үгийг хамгийн ихэр хэрэглэдэг кино. Бид үнэн кинотыг үзэж байхад кинон дээр хараалын үг гарах нь нийгэмдээ сөр хөвлөлийг үзүүлнэ хэмээн үздэг билээ. Тэгвэл зарим кинон хараалын үгсээ зориудаар маш ихээр ашигладаг байна. Гэхдээ бидний удахгүй зарлах кинонууд ганц дүр нэг үзэгдэл дээр биш, харин кино гэхээс дуусах мөртөл нийт дүрүүдийн хэлсэн хараалын үгсийн тоо хэмжээгээр тогтоогдсон ГИННЕСИЙН амжилтууд юм. Тэгвэл одоогийн байдлаар хамгийн их хараалын үг хэлдэг киноны эхний байрыг svnet.com гэх нэртэй энэхүү кино эзлээд байгаа юм. 2014 онд бүтээгдсэн энэхүү киноны жанрын хэсгийг харахад нэг иймэрхүү тус кинондэр нийтдээ 868 хараалын үгнүүд хэлэгддэг байна. Киноны үргэлжлэх хугацаа 1 цаг 52 минут үргэлжлэх бөгөөд киноны үйлөвлийн турш 1 минут тутам даруй 7-8 ширхэг хараалын үг хэлэгддэг ажээ. За ингэж харахад хэдий тус кинон энэтхэн киноч гэлээ. Хүүхдүүдтэйгээ хамт үзэхэд яаж ч бодсон тохиромжгүй кино мэд санагдчих байгаа биз. Киноны нэрлэх эсвэр гэх үг нь англи хэлнээ хараалын үг гэсэн утгатай ажээ. Киноны үйлөвлөлийг товчон дурдвал хараалын үгийг урлаг хэмээн дахин шүтсэн гол дүрийн залуу хараалын үгийг хайр гаймгүй хэргэлдэг интернет нэвтрүүлгийг бүтээхээр зоригтойгоор шийднэ. За тэгээд бодохоор кинон дээр хараалын үг хэлж буй эсвэл иймэрхүү байхаас ч үр яахан хүмүүс бодогдож байгаа биз? Мэдээж ганцхан хэсгийг харахад энэ хэмжээний байгаа юм чинь 2 цагт 868 ширхэг хараалын үгийг багтаана гэдэг төвөггүй байсан болов уу? Энэхүү киноноос өмнө дэлхий дээрх хамгийн их хараалын үг хэлдэг кино нь Дикаприогийн тоглосон Уолл Стритийн чон хэмээх кино байжээ. Тус кинонд нийт 506 ширхэг хараалын үг хэрэглэгддэг бөгөөд кино 2013 онд бүтээгдсэн гэд бодохоор ГИННЕСИЙН амжилтыг ердөө ганцхан жилэл эзэмшжээ. Гэхдээ Уолл Стритийн чон бүтээл нь өмнөх киног бодвол хараалын үгсийг зориудаар биш, харин ажил болон амьдралын өдөр тутамд ашиглаж байгаагаар дүрслэгддэг. Мөн түүнчлэн киноны үргэлжлэх хугацаа нийт 3 цаг үргэлжилдэг гэд харахад 1 минут тутамд гардаг хараалын үгнүүд нь харьцангуй бага ноогдно. Гэхдээ уран бүтээлчдийн хэлснээр жүжигчд хараалын үгсийг бүр дэндүүх ашигласан байсан тул киног эвлүүлэх явцдаа нэлээд их хараалын үгнүүдийг хассан. Хаягдах дүрсүүдийн хэмжээ 45 минут хүрсэн байв. Үнэн дээр тэд хараалын үгнүүдийг хасалгүй оруулсан бол тус кино одоогийнхоос ч илүү сонирхолтой мөн ойлгомжтой байх байжээ. Дараагийн ГИННЕСИЙН амжилт бол хамгийн их зар сурталчилгаа ашигласан кинонууд. Магадгүй та кинонуудыг үзэж байтал гівгэн итгэн реклам үзэж байгаа мэт сэтгэлийг төрүүлж байсан л байх. Тэдгээрийг мэрэгжлийн хэллэгээр PPL буюу Product Placement гэдэг ажээ. Эвэл ГИННЕСИЙН номд киноорхийн түүхэнд байгаагүй л реклам сурталчилгаа харуулсан кино бол даруй 3463 ширхэг сурталчилгааг харуулсан байна. Энэхүү кино хамгийн их борлуулагдсан кино хэмээх нэртэй баримтат кино байв. 2011 онд бүтээгдсэн тус баримтат кино нь уран бүтээлчдийн халааснаас 1 доллар гаралгүй бүхэлдээ спонсоруудын дэмжлэг бартраар бүтээгдсэн кино ажээ. Тэгвэл тус кино төрөл бүрийн брендүүдийг аль биесээр танилцуулдаг байна. Спонсор ивент итгэгчдээс даруй 1 сая 500 мянган долларын дэмжлэгийг авч бүтээгдсэн энэхүү кино харамсалтай нь ердөө 700 сая долларыг олжээ. Мөн нөгөө талаа зөвхөн ивент итгэгчд гэлтгүй үзэгчдээс хуримтлуулсан хандвар бүтээгдсэн кинонууд ч мөн байдаг.
мэрэгжлийн эхлэлд үзэгчдээс хандив зөвлөх гэдгийг crowdfunding гэдэг байна. Тэгвэл дэлхийд үзэгчдээс хамгийн их хандив зөвлөж бүтээгдсэн crowdfunding кино бол Вероника Марс бүтээл байв. 2014 онд бүтээгдсэн бус кино бүхэл бүтэн 5 сая 700 мянган долларыг үзэгчдээс цуглуулсан бүтээгджээ. Бус кино нь хамгийн анх 2004 онд телевизийн зураг хэлбэр дээр гарч байсан бол 2019 онд ГИННЕСИЙН сүүлийн ангиа хийжээ. Өөрөөр хэлбэл кино төсөл дундаасаа зогссон гэхэд болно. Тухайн үед уран бүтээлчд кино бүтээх зардал болон ивент итгэгчд олдохгүй байсан тул аргаа бараг Kickstarter сайт дээр үзэгчдээс цувралын сүүлийн ангийг бүтээхэд хандив зовлуулж эхэлжээ. Тэд 2 сая доллар байгавал кино бүтээхэд хангалттай гэж үзэж байсан ч үзэгчд хандивын аянд сансныг бодвол идэвхтэй уралдсанаар нийт 91,585 үзэгчдээс 5 сая 700,000 долларыг цуглуулсан энэ байв. Бидэд өртөж буй дараагийн ГИННЕСИЙН амжилтууд хамгийн их машинуудыг сүйтгэсэн кинонууд. Үнэндээ Холливуудын кинонуудыг эвдэрч сүйтгэж буй машингүйгээр төсөөлөхөд үнэхээр бэрх билээ. Тэгвэл кино орлогийн түүхэнд графикаар бүтээсэн машинуудыг биш, харин бодитоор үе олон машинуудыг сүйтгэсэн кино бол 1982 онд бүтээгдсэн Junkman хэмээх кино байв. 1980-ад онд компьютер график хангалттай хөгжөөгүй байсан учраас кинон дээр эвдэрч сүйтгэж буй машинуудыг бодит зураг авалтаар хийхээс өөр арга байгаагүй ойлгомжтой. Тийхүү Junkman кинон дээрх машинаар хөөцөлдөж мөргөлдөж байгаа тэр олон үзэгдлүүдийг дүрслэхийн тулд даруй 150 ширхэг машиныг эвдэн сүйтгэжээ. Гэхдээ тэдгээр олон машины сүйтгэхэд хүргэсэн гол зураг авалт нь энхүү хэсэг байсан болов уу? Та бидний харж байгаачлаг бараг 20 гарам машинуудыг ердөө ганцхан хэсгийн зураг авалтын төлөө эвдэж байгаа харагдана. Харин машинууд хэрэв тус хэсгийг өнөө цаг үед хийсэн бол компьютер график ашигласнаар харьцангуй бага зардалтай бүтээх боломжтой байсан юм. Компьютер график гэснээс дэлхийд хамгийн их компьютер график ашигласан кино юмих амжилтч гэсэн ГИННЕСИЙН номонд байдаг ажээ. Магадгүй танд Холливуудын кино санаанд орж ирж байгаа биз? Гэвч тус кино нь Холливуд биш, харин Болливуудын кино болох Баху Бали бүтээл байв. Тус кинонд даруй 4500 ширхэг график ашигласан шотууд байдаг ажээ. Хамгийн ачаалтай тус кинондэр 16 студийн 600 гаруй уран бүтээлчд ажиллажээ. Тэдгээр шотуудыг харуул үнэхээр санаанд оронгүй шотууд байдаг. Түүнчлэн хамгийн их хэмжээний файлуудыг үүсгэсэн кино бүтээлч гэсэн ГИННЕСИЙН номонд бүртгэлтэй байдаг гэж шүү. ГИННЕСИЙН ном 1 минутын дүрсийг бүтээхэд дунджаар 17 гигабайт хэмжээтэй файлуудыг бүтээсэн гэдгээр Аватар кино 1-р байранд ордог ажээ. 2010 онд бүтээгдсэн тус бүтээлийн нийт файлын хэмжээ нь 1000 терабайт давсан байна. Мөн түүнчлэн кино бүтээхийн тулд 40,000 процессорыг ашиглажээ. Тэдгээр процессоруудын RAM-уудын нийлбэр хэмжээ нь 100 терабайт байв. Аватар бүтээл нь эдүүгээ 2 тэрбум 840 сая долларыг олсон амжилтаараа бокс офисын рекордын 1-р байрыг эзэлдэг гэдгээрээч алдартай билээ. Түүнчлэн тус бүтээлд 80 жүжигчд нэгэн зэрэг motion capture өмсөн тогсон зураг авалтаараа хүртэл ГИННЕСИЙН номны бас нэгэн амжилтыг эзэлдэг байна. Киноны төгсөлд гардаг кредит хэсэгт кино дээр ажилласан уран бүтээлчдийн нэрсийг гүйцэтгэсэн үүрэг оройлынхан хамт бичдэг билээ. Сайтар анзаарвал нэг хүн 2-3 үүрэг оройлол гүйцэтгэсэн тохиолдолч харагддаг. Эвэл кино орлоготой холбоотой ГИННЕСИЙН бас нэгэн амжилт бол нэг хүн нэг кинонд хэдийн янзын үүргийг гүйцэтгэсэн бэ гэх амжилт байдаг. Энэхүү амжилтыг жүжигчин Джеки Чан 2012 онд бүтээгдсэн Хятад зурхаа хэмээх киноор эзлэн тогтоожээ. Джеки Чан даруй 15 янзын үүргийг тус кинонд гүйцэтгэжээ. Тухайлбал тэрээр зохиолч, найруулагч, зураглаач, орлон тоглогчийн найруулагч, арт директор, гол дүр гээд бараг кино бүтээхэд оролцдог бүхий л үүргүүдийг хамтран гүйцэтгэжээ. Ингээд бодохоор Джеки Чан үнэхээр дэлхий дахинд давтагдшгүй эрхэм байгаа биз? Гэтэл сонгоос нэг үүрэг дээр дэндүү олон хүн ажилласан гэх хажиргалтай рекорд хүртэл ГИННЕСИЙН номонд байдаг гэв. Тухайлбал 2014 онд бүтээгдсэн 50 үндэслэлт хэмээх киноны товчлол тайлбар дээр бүр 51 хүн ажилласан байна. Тус кино нь Валентины өдрөөр нээлттэй хийхээр товлож, түүнээс өмнө интернет сайтаар хүмүүсийн санал зөвлөлийг авч байж, киноныхоо тайлбарыг бичжээ. Энэхүү 50 хүн өөрийн санал сэтгэлээ үлдээсэн бүгд эцдээ зохиолч өөрийн нэрэгч мөн нэмж оруулснаар 51 хүний нэр бүрэлдэжээ. Мөн киноны жүжиглэлд найруулга дээр ч гэсэн 45 найруулагчийн санал бодлоодыг тусгажээ.
Олливуудын хамгийн сайн бүтээлүүд Алтан Бөмбөрцөг Оскароос хуулаад маш олон гайхалтай шагналуудыг авдаг үлээ. Тэгвэл нөгөө талаар хамгийн муу кино номинациудыг тодруулан Голден Рази хэмээх шагнал гардуулах ёслолч мөн байдаг үлээ. Тэрвэл энэхүү ёслолоос нэг дор хамгийн олон шагнал авсан рекордч мөн Гиннесд бүртгэгдсэн байдаг. Тухайлбал 2007 онд бүтээгдсэн Хин намайг асныг би мэднэ хэмээх бүтээл хамгийн муу кино, хамгийн муу эмэгтэйч үжигшин, хамгийн муу найруулагч гэх мэт 9 номинацид нэр дэвшснээс 8-ыг нь хүртэж чаджээ. Зарим кинонууд бүтээгдсэнийхээ дараа энхүү мөнлөгийг авч Гиннесийн номонд бичигдсэн бол зарим кинонууд трейлерөд цацсан даруйдаа мөнлөгийг авч Гиннесийн амжилтыг тогтоосон байдаг. Тухайлбал трейлерөд цацсны дараагаар сошиал орчинд хамгийн олон сөрөг үнэлгээг авсан амжилтыг 2016 онд бүтээгдсэн Ghostbusters кино тогтоогджээ. Киноны трейлер нь 2016 оны 3 сарын 3-ны өдөр YouTube-д байрсан цагаас эхлэн 450 сая хандлт авснаас 111 сая дислайкийг цуглуулж байжээ. Мөн түүнчлэн 2016 онд бүтээгдсэн Call of Duty цувралын Infinity Warfare тоглоом трейлерээ цацнаас хойш 7 хоногийн дотор 150 мянган дислайк цуглуулж байсан бол эдүүгээ 3 сая 790 мянган дислайк авч байв. Цаашлаад Justin Bieber-ийн Baby Do 10 сая гарын дислайк авснараа хамгийн олон дислайк авсан дууны клипээр тодорч YouTube Rewind 2018 сурталчилгаа 15 сая гарын дислайк авснаар хамгийн олон дислайк авсан сурталчилгаагаар тус тус тодорч байжээ. Бидний үлдсэн нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Танд таалагдсан гэдэг нь итгэлтэй байна. Хэрвээ та манай энэ удаагийн дугаар таалагдсан бол лайк болон комент үлдээгээрэй. Хэрвээ та манай YouTube сувгийн шинэ үзэгч бол манай YouTube сувгийн subscribe болон хажуугийн хоолн дээр дарахад битгий үлдээгээрэй. Эсвэл та бүхэн манай бичлэгийг цаг алдалгүй хүлээн авч үзэх боломжтой гэдгийг хэлэхэд таатай байна. Мөн дээрээс нь бидний Instagram хаягийг follow хийхээ битгий үлдээгээрэй. Анхаарал тавьсан баярлалаа.